ганц би ээж. Ихэнх хүмүүс намайг юм мэдэхгүй гэж боддог. Гэхдээ би заримдаа тэдний мэдэхгүй зүйлийг мэддэг. Үнэн дээр тэднийг бодсондоо өрөвдсөндөө л нутгийн. Тал нутгийн охин тааваараа бэлчих мал сүргээ хараад өдөржин халуун наранд нозоор нь унтдаг байлаа. Ном уншина гэж өвөртөлж гараад унтсан газраа мартаадгүйдэг. Маргааш нь ихчтэй дээлийнхээ хормойг симэртэл гөөвлөдөг тийм л дэггүй охин байсансан. Миний бага нас. Будантай юу буурал хорвоог уянгалуулан дуулдаг малчин айлын өрсийн адил үсээ 2 салаа зангидаад сумынхаа сургуульд зориг хөрвөл хөвгүүдтэйгээ твэг өшөглөж, айл хөдөлвөл дээс тоглож, жартаа өсөрч, 9-р хүртлээр боловсрал эзэмшээд түүнээс цааш хот хороо дамжин оюутны 4 жилийг ардаа үдэж нэг л мэдэхэд төгсөөд 2 жилийн барааг үдсэн байна. Энэ жил миний 25 насны жил орж байна. Энгийн үгээр бол 90 цент хүрнэ гэдэг шиг би ч эмийн цент хүрч байгаа нь энэ юм. Энэ жил аав ээжтэй залгах гэсэн боловч зориг хүрсэнгүй. Учир нь 2 хүн охинтой манай аавын хувьд жил болгон голомт бадрааж голын дэвтээ хүргэн хүү хүсэд байдгийн. Эгч маань харин Солонгос улсад хаж төрж байгаа. Их нутгаасаа гарснаасаа хойш бүтэн 7 жилийн нүрийг үзэж байна. Эндээс явах гэж байгаа юмаа зарж, өөртөө өмчлсөн хэдэн малаа өвчих шахан мөнгө олгоод харийн нутгийг хүсэн явсан та. Эгчд маань эр хүний талаар ярих юм бол нүүр нь улайгаад орны ард тур гүйгээд орно. Төрөлхийн л ичимхий бүрэг хүн. Тийм учраас эгчээс эр нөхөр харнаа гэдэг бол аавын маань хувьд бараг л зүүд төдий зүйл юм. Харин миний хувьд сургуулаа төгсөөд хагас жил өнжөөд юу хийх үү дээрээ тулан байж сая л нэг юм банкны тэлрээр ажилд ороод удаагүй байгаа. Намайг мөнх сувд гэдэг. Хин хүнтэй минь тус мэдчихдэг нээлттэй төрлийн эмэгтэй. Одоогоор бол айлын хажуу өрөөнд аж төрж байгаа. Сарда 300 шүд 100 төлдөг эхэл жирийн бор амьдралаас босож байгаа залуучуудын л нэг. Өглөө ажилдаа гараад орой харанхуй бүрийтэй зэрэгцэн гэртээ орж ирдэг. Халуун хоолцай барагтай л бол амсахгүй аж төрж байна. Тэглэж гомби гоцон толгой надад хин халуун хоолцай хийгээд хүлээхэртэй. Харин саннаас 2 хоногийн өмнөөс манай хажуу өрөөнд өндөр цагаан царайтай хэвлүүхэн яриатай надтай бараг чацуу болов гэлтэй нэг залуу нүүж ирсэн. Харахад нүдэнд дулаахан царайлаг сайхан инээмсгэлдэг тийм залуу харагдсан. Хаяа яах вэ? Бүсгүй хүн болсон хойно хажуугаар зүрсэн өнгөлөг залууг бол андахгүй харчихдгийн. Энгийн мөртлөө элдв хүнгүй миний амьдрал өдөрт ингэж л өрнөдгийг. Хүснээ аваад идчихдэг, харснаа харамлалгүй аваад өмсчихдэг ийм л хүн. Нэг орой ажлаа тараад цагаа бүртгүүлээд гарч явлаа. Ажлын маань нягтлаа эгч. Хөөе, сувта. Чи тараад хаана очих юм? Гэж асууж байна. Энэ эгчийг ангирма гэдгийг. Надаас 4 эгч амьдрал нь тогтчихсон буур сууртай хүн шиг санагддгийг. Би хариуд нь "Өө, би одоо гэртээ харина да. Яасан?" гэж лавалтал. Хэрвээ яараагүй бол чи эгчтэй жаахан хань олооч. Өө, бололгүй яхав дээ. Яасан? Та зүгээр үү? Гэ яах вэ? Хоёулаа өнөөдөр манад очие тэхөө. Гэж гойсон харцаар дахин асуулаа. Би дотроо дургүйхэн байсан боловч яалтчгүй анх удаа гэж бодон зөвшөөрөв.
Ингээд бид хоёр гарan ангирмаа агчийн машинд суугаад тэдний гэрийн зүг хөдлөлөө. Удалгүй тэдний гэрийн хаалгаар цухайхад өөдөөс нь 6 орчим насны хөөхөн хүү "Ээж!" хэмээн ангирмаа агч тэр гүйж ирлээ. Тэрхэн зуур надад халуун мэдрэмж төрсөн юм. Тэр нь хүүхэд гэдэг өрх гэрээг дүүргэж аз жаргалаар бялхуулт юм шиг санагдсан. Ангирмаагч гэртээ ороод "За, миний дүү дээшээ суу" гэж урайлгхан сандалд өхүүлж өгөөд халуун хоол хийхээр зэхв. Гэрийн эргүүлж тойруулан харахад ханан дүлгөөтөө ээж хүү хоёрын зураг хадаатай харагдана. Би хэсэг гайхаж нүдээ гүйлгэн нөхрийнхэн зургийг хайсан боловч олж харсангүй. "Ангирмаагч, танаа хүн чи юу хийдэг юм бэ?" гэж сониучрхан асуухад эгч уртаар санаа алдан сандал татан сууж "За та эгч нь одоо чамаас юуг нь нуух вэ? Хүүтэйгээ хоёулахна амьдраад 5 жил болж байна" гэж гонигтайхан хариулв. "Өө, тэгэхээр танаа хүн хаана байдаг гэсэн үг үү?" гэж би мэдэлгүй лавшруулан асууж орхисон юм. Гэтэл ангирмаагч хариудна. "Хүү маань нэг нас хүрэх үед бид хоёр үл ойлголцлоос болж салсан. Тэрнээс хойш эгч нь ганцаараа гадаа гарч дотор орж эм болж явна та" гэж гонигтайхан өгүүллээ. Ийм хүнд асуулт тавьсандаа би дотроо тэрхэн зур өөрийгөө зөвхөн суулаа. Санаа зовсондоо "Яана, эгчээ дүүн дэмий юм асуучлаа" гэж уучлалт гуйхад "Зүгээр. Их чинь эрээн бараан дунд бүдчин явахдаа иймэрхүү асуулт мэтийн зүйл тоохоо байсан хүн" гэж зармаг инээмсэглэв. Удалгүй бид хоолооч идэж дуусаад хол ойрын сонин хачин хуучлд суудал ангирмаагч над руу ихцлэн харж "Сувда, эгчийн дүү, ер нь танаа үеийн залуучууд хэрвээ?" "Юу, ямар талаар нь асууж байгаа?" "Гүй яах вэ? Ер нь л хувь хүн тал дээрээ?" "Мэдгүй эгчээ. Надад ер нь үеийн залуу гэхээсээ илүү ах хүн дажгүй санагддаг штэ" гэж би бодсноо хэллээ.